зөв асуудал өнцөө. Тэгээ бид нар ингээд сонсоод нэг хариулсан болоод орхимооргүй байна их хурлын дараа. Их хурлаас юу нэл тогтоол гаргаж энэ малчт руу чиглэсэн тэр дундаа энэ залуу малчтыг дэмжсэн юм засгийн газрын хөтөлбөр гаргаж санхүүжилттэй нүгэн шийдэж ямаар байгаа юм аа. За яг баяр сайхан гишүүн бол дөрвөн асуулт асуусан байгаа. Нэгдүгüүрт нэг малчт руу та нар яг юу хийсэн бэ гэж. За хоёр үед бол бид нар сая нийгмийн дадлалын багц хуулийн хүрээнд нэг малчтын нийгмийн дадлалын 50% төрөөс татдаг болсон. За энэ бол сайн. Иннээс өөр бол одоо ингээ юм байхгүй байхгүй. Тэгэхээр нэг хөтөлбөр гаргаад ингээ засгийн газар яам болгон үүрэг хариуцлага хүлээгээ явуучих юм бол хөдөөжихгүй яам зөвхөн малжуулалтынхаа асуудлыг эрүүл мэндийн яам залуу малчтын нийгмийн дадлалын асуудлыг шийдэе явдаг. За харилцаа холбооны яам гэхэд энэ өөрөө холбоо харилцаа холбооны сүлжээг одоо орон нутагт бий болгох тал дээр онцгой анхаарал хандуулах шаардлагатай байгаа юм аа. Одоогийн нийгэм бол энэ тэр дундаа залуучуудын сошиал орчинд их одоо орж мэдээлэл авах ийм хандлага бол асар их байна. Гэтэл одоо харилцаа холбооны яам болохдоо зэрэг Улаанбаатар хотод ингээ хурдан үйлчлэгээгээд байхын цэг нэгэд өгдөг. Яг нэрийн дээр энэ бол дид үтсэн яам. Хөдөө байгаа энэ залуучуудыг өөрөө холбоотой болгох тал дээр жишээлбэл одоо харилцаа холбооны яам анхаарал хандуулах хэрэгтэй байна. За барилга отоогуултын яам гэхэд энэ хөдөө энэ отор нүүдэл ихтэй болсонтой холбогдуулаад энэ одоо явуулын тим одоо байр зөөврийн энэ дээр нь одоо бас ингээд нэг санхүүгийн хөнгөлөлттэй зээлийн дэмжлэг үзүүлдэг гэдээ яам болгон өөрсдөө одоо боловсруулын яам гэхэд энэ хүүхдүүдийн дотор байрны асуудлыг гэхмэчлэнгээр одоо бүгд нэг үүрэг хүлээгээд шийдээд хөтөлбөр болгоод томоохон санхүүжилт хийгээд явах юм бол энэ залуу малчтыг дэмжигдэл дээр нэг тодорхой акт дэвшил гарна гэж ингэж хараад байгаа юм аа. За хоёрт нь энэ орон нутгийн одоо үйлдвэрүүдийг дэмжих чиглэлээр сая ерөнхий сайд очиод өөр хангаад одоо махны үйлдвэр бүх төрлийн үйлдвэр байна. Бүгдээрийн дэмжинэ гэсэн. Энэ тал дээр одоо жишээлх юм бол өөр хангаа махны үйлдвэр Ирантай 200,000 богийн одоо гэрээ хийгээ явж байна л та. Гэтэл яг гарах гээд ирэхдээ зэрэг ингээд хил гал дээр нөгөө бүрдүүлт хийдэг компаниуд нь заавал энд ирж тэр өөр хангаа зойронд байгаа махыг энд авчир зойронд хийсний дараа дээж авж ингэж гаргана гээд бөө хар гацаа төгжөө болоод байна. Яг ч нэг энийг юмудаа нэг ингээд гацаагүй явдаг ийм юм руу шилжмээр байна. Энд дээр та нар нэг анхаарач. Дараагийн асуудал нь сая гүшүүдийн хэлж байгаа ноос арьсчны урамшуул. Энийг одоо юу ирээд байгаа юм ба яам? Жи хуультай төсөвдөр мөнгө нь батлагдсан. Зүгээр л өх хэрэгтэй байхгүй юу? Багцаар нь батлуулчаад ингээд дуруу юм зарчаа сүултэн заавал нэг ингээд нэг эсэргүүцэл тэмцэл жагсаалт цуглаан болгож малчтаар баахын эсэргүүцэл болгосны дараа нэг өгдөг ийм жил болгоно нэг ийм жишээ хандлага руу яваад байгаа юм. Энийг одоо болоод батлагдсан мөнгө нь байгаа юм чи тэр үг дуугүй өгмөр үү штэ. Тэр хян шалгалтын одоо залуу ярьж байна л та. За хариулах. За хянгагийн боловсруулалт цаад. Тэр махны экспорт энэ. За Гамбол гишүүний асуулт хариулъя. Бас ингэж одоо их хурл дээр энэ асуулганд яриад асуултанд хариулт өнгөрдөг биш хөтөлбөр гаргаж ажиллая гэж ян. Сая залуу малчтын чуулган өнгөрсөн 7 оноо зохион байгуулагдсан. Эндээс бол залуу малчтад энэ мал аж ахуйд тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэх 10 одоо хөтөлбөр бүхий тийм ажлыг бол төлөвлөд ажиллаж байна гэдэг бас хэлье. За өвөр сая ерөнхий сайд өвөрхангай аймагт ажилласан. Энэ үеэрээ бол өвөрхангай махны үйлдвэрийг одоо бас сайн ажиллаж байгааг нь харсан. Ялангуяа өвөрхангай махны үйлдвэрийг бол анх Гамболд гишүүн өвөрхангай дарга аймгийн дарга байхдаа бас манай яамд санал болгож яаж яамнаас тодорхой дэмжлэг аваад энэ үйлдвэрийг анх байгуулж ажилласан өнөөдөр амжилттай ажиллаж байгаа. Ер нь тэгэд эзэн нь менежер нь одоо зөв хүн байгаад байвал төрийн одоо буюу одоо орон нутгийн өмчт гадар ч гэсэн үйлдвэрч гэсэн амжилттай ажиллаж болдгийг энэ өвөрхангай энэ махны үйлдвэр харуулж байгаа юм л да. Тэгээ хажуудаа арь ширний үйлдвэртэй ингээд консорциум болоод ажилладаг Ирантай 150-200 богийн одоо гэрээ хийгээд ажиллаж байна. А энэний дээж авч одоо гадагшаа гарах асуудал дээр бол манай яамд найшаа авчир мавчир гэсэн тийм үндэл байхгүй шүү. Тийм огт байхгүй гэдэг бас хэлье. А тэр
гайлын хажууд нөгөө хуучин мэрэгжлийн хаалтаас хөдөлгөөний хориод цэрийг гээд гайл руу нэг мэрэгжлийн хаалтынхан очисон. Тэдгээр л тийм асуудал явсан байх. А тэрнээс яамны зүгээс бол одоо тийм хүн аль болохоор хүн зөрчлөгөө үйлчлэл гэсэн одоо тийм чиглэлээр ажиллаж байгаа, үйлчлэх чиглэлээр ажиллаж байгаа гэдэг юм. Хэлийа энэ махны улан ар ширний үйлдвэр одоо амжилттай ажиллаж байгаа үйлдвэр дээр 6% өөтэй зээлийг бол бас ингээд зээлийн батлан даалтын сангаар одоо 60 хүртэл хуваар одоо батлан даалтыг гаргаад одоо хангаад ингээд зээл өгөх боломжтой энэ чиглэлээр ажиллана гэдэг юм хэлийа. За яг ноос ар шир одоо буудаан урамшуулал гэхэл ингээд олон урамшуул байна. Энд маш нарийн тавьчихад зарим нь илүүдээ зарим дутх бодлол яг амьдрал дээр байдаг юм а хэрэгжлэн дээр. Тэгээд ер нь багцаар нь тавьж байгаа гэхдээ мэдээж бид нар бол одоо өгжээс урамшуулдаа өгнө. А гэхдээ бас энэ дээр бас зарим нэг урамшуулал засгийн газрын тогтоолоороо сүүн дээр одоо 500 төгрөгийн 1000 болохоор ингэж гарсан байгаа гэдэг бас хэлийа. Өшөө нарийн мэдээллийг манай ажлаас хариулчих. Ажлаас хэн хариулах? За 30 мянган бол шинэ тодруулчихсан үе нэг. За ер нь бол яг хөө тэр ноос ар ширний урамшууллыг бол өгч хэрэгтэй. Бид нар өнгөрсөн жил гэсэн ярьж байгаа л мөнгөний хангалттай л тавьж өгсөн шүү дээ. Тэгээ сая хяналт шалгалтынхаа одоо мэрэгжлийн хяналтаараа танаа дээр хяналт шалгалт өгсөн. Тэр Ав Бакер гишүүний хэлж байгаагаар нөгөө махны үйлдвэрүүдийг зөвшөөрөх асуудал гэдэг яарчлаар байна шүү дээ. Одоо сүүлийн 2-3 жил нэг ч үйлдвэр дээр гацаа одоо зөвшөөрөл гарсангүй шүү дээ. Гэтэл та бол одоо бид нар өөрсдөө шийддэг болох гэж байгаа юм яриа суугаад байна. Наад чи үлгэрээ ах хүч байгаа газар нь өөрсдөө стандарт шаардлагаа тавьж ямар үйлдвэрээр бэлтгэхийг шийддэг шүү дээ. Хятад өөрсдөө ирж энд байгаа үйлдвэрүүдэд бэлдэж материалыг явуулж тэр хятадын талыг авчрах тал дээр л анхаарах хэрэгтэй байхгүй юу? Хятадын тэр хил 20 цэрийнхэн гайлынхныг Монголд яаралтай авчраад байх нь чухал. Тэрээс энд одоо та нар бол тэгж олон юм ирээд л хизээч бүтэхгүй. Тэгээ энэ дээр бол та нар сайд ус онцгой анхаарал хандуулж байна. Гадаадад экспорт гарах зөвшөөрөлтэй олон аж ахуй нэгжүүд бий болох юм бол өрсөлдөд гарна. Одоо бол хэдхэн хятадын компаниуд л байна шүү дээ нарийн. За 82 хариулна. Ажлын хэсэг. А Гамболт гүшүүний асуулт нэрлэв. За сая энэ махны үйлдвэр нэмэгдүүлэх гэж яг таны хэлж байгаа зөвлөлтөө нөгөө яг импортлогч орно өөрсдөө нөгөө шаардлага тавьдаг. Яг энийхээ дагуу нөгөө бүртгэлдээ бүртгүүлээд экспертүүд нь хурж ирж үзээд тэгээд тэндээ болохоор нөгөө нэг яг шаардлага хангасан үйлдвэрүүдийг бол бүртгэж авдаг. Сая нийтдээ бол одоо бид нэр 13 үйлдвэрийг сая энэ жил дээр бол явуулсан. Тэр 248 49 дугаар журмынхан дагуу нэлээд олон тийм асуумжууд байдаг. Энийхэн дагуу нэлээд олон тийм сурвалтуудыг хийсэн. Бас нөгөө олон улсын байгууллага бол буюу IFC гэдэг байгууллагатай хамтраад бүх энэ юунуудын махны боловсруулах үйлдвэрүүдийг бүгдийг цуглуулж хагаад за яг энэ асуумжууд нь яг энэ дээр нь ингэж хийш үү гэсэн байдлаар бүгдэнд нь зөвлөн зөвлөгөө өг сурвалтуудыг бол хийж явсан. А сая энэ 3 дахь өдөр болохоор Болгон аймгийн хотог өндөр сум дээр яг анхны ийм цахим шалгалтуудыг хийжсэн. За Хянгагийн болорч улам сайд хариулъя. Махны 13 үйлдвэр экспортод гаргадаг байсан одоо 18 19 үйлдвэр болж байгаа гэдэг бас хэлье. А гэхдээ одоо хятадын мэрэгжлийн хамтынхан урд нь бол орж ирээд үздэг байсан. Ер нь бас нэг аль үйлдвэрээс аль улсын ямар үйлдвэрээс авахыг бас сонгодог зарчим бий. Гэхдээ Монгол улсын өөрийн бас одоо бодлого гэж байх хэвээр тийм учраас бүх махны үйлдвэрүүд дээр хавраас эхлээд хяналт ажиллаашил эрүүл мэндийн яамтаас хамтарч явж байгаа. Тэгээ завсарлаад одоо 10 сарын 20-наас эхлэх үйлдвэрүүд жигтэрхээр
Тэгэхээр энэ юу гэхээр үндэсний хэмжээнд бол экспортод гарах ингээд чадамж стандартын шаардлага хангасан үйлдвэрүүд гэж чадахгүй үйлдвэр гэж ингэж ангилж байгаа. Чадахгүй үйлдвэрийн балгаар нэг үхрийн эвэр дөрвөл 1000 үхрийн эвэр дөрвөгчээр өнгөрсөн жил одоо МЛТ-ийн махны чанараас болж За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо